Манай хоёр дахь охин бол Индра, миний ээж байгаа. Манай ээж бол нөхрийн ухааны доктор, профессор хүн байсан. Одоо хөдөө аж ахуйн дээд сургуулийн их олон жил багшилж, бас проректорын ажил хийж байсан ийм хүн. Манай аав бол бас одоо улсын удирдах ажилд нэлээн олон жил зүтгэсэн. Одоо нас барахдаа бол улсын их хурлын даргаар байсан ийм хүн. Ер нь бол Төгс өдрийн Сүхбэл Монголын одоо цол хамгаалсан анхны ерөнхий хүн шүү. Хоёр дахь нь манай өвөө. Манай ах залуу хард ирж байгаа. Дипломат залуугийн зураг ийм хүн байсан. Гадаад яамд олон жил ажилласан. Тэгээд юу Бельги, Чехословак улсын элчин сайдаар ажиллаж байсан ийм хүн байсан. Тэгээд хэдэн жилийн өмнө нас барсан. За, би бол биологийн мэргэжилтэй, биологийн ухааны доктор, олон жил ажиллаж байгаад одоо тэтгэвэртээ сууж байгаа ийм хүн байна. За, манай Шанц эгч маань юуны Унгарын монголч эрдэмтэн Карагеорж, одоо манайхан хар барч гэж ярьдаг. Энэ хүнтэй суугаад хоёр хүүхэдтэй Абрик, Америк хоёр, энэ хоёр бол хоёулаа цахим технологийн мэргэжилтнүүд, одоо гадаадд ажиллаж байгаа ийм хоёр хүүхэдтэй. За, манай Барс ахыг хүн болгон мэднэ дээ. Энэ палеонтологийн ухааны доктор, профессор, актив жинхэнэ гишүүн хүн байсан. Одоо 2 сарын өмнө харамсалтайгаар одоо нас барсан, одоо харамсалтай тэмдэглэл боллоо. А Барс ах маань айл эгчтэй суугаад, айл эгч бол урлагийн хүн, одоо Монголын театрын хөгжилд бас нэлээн хоёр оруулсан хүн байгаа юм. Одоо Монголын анхны одоо балетны бүжгийн жүжгийг дэглэж зохион байгуулсан хүн шүү дээ. За, тэгээд хоёр хүүтэй. За, нэг хүү нь бол за та бүхэн мэдэж байгаа юу уран барималч хүн байгаа. Өвөөгийнхөө хөшөөг зохиож бүтээсэн хүн. Мөн Улаанбаатарт бол одоо юуны бишгүй олон хөшөө байгаа. Одоо хэний Зоригийн хөшөө, юуны хотын дунд байдаг Марко Пологийн хөшөөг зохиосон хүн. Харамсалтай нь энэ саяын юунд ирж чадсангүй. Уг нь бол бараг юу болгонд нь одоо өвөөгөө ой болгонд оролцож яаж исэн хүн. Энэ удаа ирж чадсангүй. Лигдэн одоо сая дурсамжаа сайхан ярьлаа. Лигдэн бол хэл гадаад хэлний багшаар их сургуульд бол нэлээд олон жил ажиллаад одоо тэтгэвэртээ гарсан. Одоо манай гэр бүл одоо өвөөг ач эцээ бараг ийм. Яриа..